Үгүй юунда босго юм аа нахаа. 20 хүүхдээ дуудчихлаа түф. 20 төгрөг байна. Танаас чинь 5 10 төгрөг гарч ирээ те. 100 100-ийн юунда босч байгаа байхгүй. Тэгэл бүгдээрээ тэгэл нэг 10 20 лж оролж байгаа штэ. Тэр үед нэг юм яадаг хүүхдүүд байсан те. Яг мэдээж нөгөө нэг одоо их хөрөнгө оруулалт хийснээр мөр ихлэв гэж байгаа байхгүй. 20 19 хүүхдийн урд яг ундаа нэрглэв шиг. За би уучих уу та. Хүс нь үзүүгээр норсч гэрсэн те. Бүр амар бүгдээрээ тэр гарч байгаа. Тэгээ яг нэг уухчих чинь яг 1 2 3 дугаар атманод орж ирэн те. Яг ямар ч мөнгө төлөөгүй зүгээр л атман уусараа уугаал. Атманод гэхдээ яг бас гайгүй байсан. За би энэ хүртэл уун. Хорж байгаарэ. За яг ууж явахдаа хуруунд хөдлөв. Яг энэ хүртэл гэж хэлээд өгдөө. Тэгээ араас нь ерөөсөө юм донхноос ууж мэддгүй хөөхтүүд бас орж ирдэг гэсэн юм. Ингээд хөхөж явадаг. Очис нэг ам дотор байсан нөгөө янзаг бичээ мэчээ бүгд тоо. Буцаа ороо сайхан шинэ жилийн цас ордог нөгөө тогтоон шиг шааж. Ямар гоё юм бэ?